Өдрийн цагаар би Маринет. Энгийн амьдралтай эгэл чирийн нэг охин. Гэхдээ хэний ч мэдээгүй, хэнд ч хэлээгүй нэг нууц надад бий. Хэдэн ч удаа суусан болно хонгор минь. Өнөөдөр нэм гараг шүү дээ. Тийм ээ. Францад цалинтай амралтын өдрийг хизээнээс тогтоосон бэ? Тики, амралтын тухай битгий яриад байл да. Маргаашийн түүхийн хичээлийн шалгалтанд чинь хэрэгтэй шүү дээ, Марины. За, Францад анхны цалинтай амралтыг 1936 онд олгож байсан. Сайн байна. Чи цамцан дээрээ зураад байна, Марины. Чи жаахан завсарлага авч амарсан нь дээргүй юу? Чадахгүй Тики. Цаг нь тулж чад байна. Маргааш. Маринет. Ultimate Mecha Strike тэмцээний цаг. Видео тоглоом. Сүүлд видео тоглоом тоглосноос хойш үнэхээр утсан байна. Үгүй, би бууж өгч болохгүй. Би Тики хэсэг зориулж цамц хийх, түүхийн шалгалтанд бэлдэх, дэлгүүрийн шин зурагт хуудасны гар зургийг хийх гээд дор хаяж 72 цаг хийх ажлуудыг маргаашийн дотор хийж амжуулах хэрэгтэй байна. Тэрнээс хойш 7 хоног бүрч хэцүүхэн өнгөрнө. Надад сонголт байхгүй. Би тоглохоо болох хэрэгтэй. Тоглохоо болно гинэ. Гэхдээ Маринет. Тоглох нь талханд хийдэг чимэг тавстай адил амьдралыг илүү амттай болгодог юм. Би 100-нд нэг дор олон бэлдүү хийчихсэн байгаа. Харин тэд маань түлэгдэх гээд байна. Түлэгдсэн хоног нь ямар ч давс тус болж чадахгүй. Ойлголоо. Хүндхэн асуудал байна. Гэхдээ альмийн бэлуугаа сайн харж уграа. Хөөгөөд шанцаатай талх руу ч норлоо шүү. Хөөгөөд ийм хурдан том болдгоо ч болоосоо. Амьдралын нэг хэсэг шүү дээ. Тэгвэл хожигдсон нь нугаалгаа хийн гэж тохирох уу? Чи намайг хоччихлаа. Итгэмээргүй. Чи надаас нууцаар сургуульд хийсэн байна. Сансрын гурвалсан мөшөглөл. Үгүй. Тийм ээ. Би хоччихлоо. Тэгвэл цалинтай амралт авахыг ямар ажилчдад зөвшөөрдөг вэ? Амралт авах. Видео тоглоом тоглох. Үгүй. Алчглаа. Зүгээр л зүуд биш байж. Би үнэхээр бүгдийг бүгэлсэн байна. Одоо би цамцны шин загвараа гаргахад л үлдлээ. Тэгээд англи хэлний бие даалтаа хийн бас гар зургаа зураад будна. Энийг би шинэ видео тоглоомдоо зориулж авсан юм. Видео тоглоом. Би зураг бодох ёстой. Би чиний видео тоглоомыг тоглож үзхийг үнэхээр их хүсэж байна. Гэхдээ би ханхуу Алийг өнөөдөр өдөөс хойш хамт даруулт онгоцоор нь Сена мөрөн дээгүүр аялна гэд амлчихсан. Тиймээс уучлаарай. Тийм. За. Дэлхийн хамгийн шилдэг тулааны видео тоглоомыг тоглох гэж байна. Хамгийн сайн найз чинь өөрөө бүгдийг бүтээсэн юм шүү. Тулалддаг тоглоом өөрөө зохион бүтээсэн гэж байна. Би яаж хаад байгаа юм болоо? Би хамгийн өндөр оноог нь авна гэдэгтээ итгэлтэй байгаа ч одоо усан цэлэлтийн бэлтгэлтэй ондын намайг хүлээж байгаа. Алекс, чи миний тоглоомыг туршиж үзмээрээ 50 гаруй дөрүүдтэй. Бас чи зэвсгүүдийг өөрөө сонгох боломжтой. Тинэ, зэвсэг гэсэн үү? Үгүй. Чадахгүй нэ. Би удахгүй тишүүрийн тэмцээнд оролцох гэж байгаа. Бэлтгэл хийхгүй бол ялна гэж байхгүй шүү дээ. Уучлаарай, тоглоомч нь гайхалтай сонсогдож байна л да. Гэхдээ би одоо туйл зүрсэлмийн бэлтгэлтэй дараа нь хятад хэлний хичээлдээ бас зураг авалттай. Акумагийн нөлөөнд орсон хүмүүстэй тулалддаг тоглоом нэ. Чи юу гэмээр байна? Зургийн дарагтай уулзад ирэх 7 хоногт болно. Харин бидэнд дуусгах ёстой ажлыг хүргэсэн байна. Хэрвээ би Маринетийн шинэ хувцсны загвар өмсөж балаагүй байсан бол тоглоомын чи алдааг засахад туслах байл. Маринет, манай ангийн хамгийн чадварлаг тоглогчуд ээ. Бид хамт сургууль хоорондын Mecha Strike тэмцээнд төрүүлж байлаа. Мэдээж татгалзахгүй. Гэхдээ би юу ч хэлж амжаагүй юм штэ. Учир нь чамайг битгий ингээсэ гэж бодож байна. Яагаад гэвэл би өөрийгөө барьж дийлэхгүй болчихно. Гэхдээ би татгалзах ёстой. Өнөөдөр надад хийх зүйл хитрхи их байна. Мууран дээр цамц зурах ёстой. Биш ээ, цамцан дээр муур зурах ёстой байгаа. Үгүй. Дүпэнчэн. Энэ тэнэг шалтгаараа чамд юу гэж хэлэх гээд байна вэ гэвэл тэр чиний нийтдээ видео тоглоомыг тоглохыг хүсэхгүй байгаа. Тэгээд ч өөр хинч хүсэхгүй байгаа. Яагаад гэвэл хүн бүрд хийх ёстой илүү сонирхолтой зүйлс байгаа. Маринет хүртэл тоглоомыг чинь тоглохыг хүсэхгүй. Үгүй. Энэ огтхонч хуурамч шалтгаан биш. Надад үнэхээр мууран дээр цамц зурах ажил биш ээ. Цамцан дээр муур зурах ажил байгаа. Би хоцорхон байна. Марко, ядаж чи надад байгаа юм байна. Намайг уучлаарай Макс. Би одоогоор дэлхийн хэмээл оюун ухааны сүлжээнд холбогдож завгүй байна. Бид дэлхийн дулаарын хямралыг шийдвэрлэх арга замыг хайж байна. Гэхдээ миний видео тоглоомыг туршиж үзэхэд туслах хэрэгтэй байна. Боломжгүй. Өөр бүтээмжээ нэмэхийн тулд би системээс зугаа цэнгэлийн бүх үйл ажиллагааг хассан байгаа. Ямар сэтгэл гонсомор юм бэ? Бүх найзууд нь илүү чухал хийх ажил байгаа бол л доо.
Гисэн хэдий ч би сайн тоглоомд дуртай шүү. Бас надад заваас их юм алга. Нисэрэ бэцхэн акума минь. Тэрнийг хормоо санаанд автуул. Чамтай дахин уулзч байхадаа баяртай байна. Тэг оноотой 2 дугаартай тоглогчоо. Бид тоглоомынхоо өмнөх үеийг дуусгаж чадаагүй шүү дээ. Тиймээс дахиад нэг тул ямар өв? Би чиний тоглоомыг 3 хэмжээст болгож чадна. Гэхдээ ганцхан дөрөвтэй. Хариуд нь би чамаас шагнал хүсч Чадахтай цаг болон хар морын шидэд эрдэнэс тоглоом эхэллээ. дахиад нэг торгуулийн ууз. Энэ хэд ямар нэг сэжигтэй зүйлс тохиолдоод байна блэ? Бидний бэлэг юм болов? Горганзалаа юу? Эсвэл Химэнберт үгүй Химэнберт үнэртэж байна гэж хэлээч. Үгүй, надад хорон санаад үнэртэж байна. Блэг, савраа гаргацгаая. Сүүлчийнх нь бэлэн боллоо. Энд ч чамд тоглохыг хүсэхгүй байх үед чи юу хийдэг вэ? Би давд хэдэн тоглохоос өөр сонголт үлдээдгүй. Макс уу? Хадагтай цаг болон хар муура. Эдгээр хүмүүс бүгд нэгэн цагт Акумагийн нөлөөнд автаж харин та хоёр аварч байсан. Тиймээс хэрвээ тэднийг дахин аврахыг хүсэж байвал надтай ирээд тоглоо. Чи энэ удаа зайшгүй амрах ёстой бололтой. Тэгвэл хурдхан шиг дуусгацгаая. Надад хийж дуусгаагүй ажил их байна. Тики, толгой цах болгоорой. Тийш орох аргыг төрүүлж олсон нь ялан шүү. Бидэнд тоглож байх цаг алга хармуураа. Надад өөр хийх ёстой ажил хэтэрхий олон байна. Хадагтай цаг болон хар муура. Тоглоомд бэлдэн. Тус тусын пирамид руу орно. Энэ өрх байвал яах вэ хадагтай цохоо? Үгүй өрх биш гэдэгт итгэлтэй байна. Зүгээр л тоглохыг хүсэж байгаа. Надтай холбоотой байгаарай. Өөрсдийн удирдгууд аваарай. Бүх оддын гайхамшиг тулаан тавтаа морил. Хэрв та хоёр ялвал би хоёуланг чинь чөлөөлнө. Та хоёрыг бас үлдсэн бүх хүмүүсийг харин та хоёр ялгадах юм бол Надад ингэж байх цаг алга тоглогч. Тоглоомоо эхлүүлээд хурдан дуусгая. яар узан чин чамайг ялгадал руу хөтлөн. Миний ядах магадлал 86% өслөө. Оггүй жүжигчин. Эл дасгагч. Бэлдэж. Би чамайг сашими болгож хэдийн хэсэг тавьчих болно. Хар морыг дуудаж тусламж хүссэн чинь дээр гэж бодохгүй байна уу хадагтай минь? Би юу хийж байгаагаа мэдэж байна. Болгоомжтой байгаарай. Сэлмийн хүрсэн хэсэг чинь ярихаар алга болдгийг. Баярлалаа их мэдэгч ахам да. Баяртай. Дэвжэнэс гарлаа. Оггүй жүжигчин явлаа. Сандбар яриад өөрөө сэлэмтэй болчлоо гэж үү? Аргагүй л хадагтай цох ухаантай шүү. Би ялчглаа. Тэг оноотой 2 дугаартай тоглогчоо биднийг сулал. Ганцхан үетэй тоглоом гэж байхгүй. Байдаг байсан бол хөвгөлтэй биш шүү дээ. Хадагтай цохоо тоглоомын бүх дөрүүдтэй тулалдах хүртэл тоглоом дуусах. Гэхдээ тэгвэл хугацаа их орно. Хамгийн чухал нь тэр шүү дээ. Удаан тоглох тусмаа хөвгөлтэй. Миний ээж. Хайц төрүүлэгч дуучин, догшин шуурагч гайхалтай шүү. Гэхдээ ихний үед хитрхи чадварлаг байна байх. Миний хуулбарч гэсэн байна. Үгүй дээ би хитрхи сайн байна байх. Тоглоом хитрхи амархан болчихно. Хурлаач өөрийнхөө хувилбарыг сонгоод сүйрлийн хүчээ ашиглаж энэ тоглоомд ялаадах. Би гэртээ хармаар байна. Хэрвээ хурдан дуусгах хэрэгтэй юм бол надаар тоглож байгаа байлгүй дээ. яасан бэ? Би угаасаа тагтаа сургаж үзхийг хүсдэг байсан. Энэ цэнгэлдэх хүрээлэнд ямар ч тагтаа байхгүй.
Энд нэг байна. Харин тагтаага би дүрлэлтсэн галт шуу гэж нэрлэе. Бүтлгөө галт шуу гэвэл илүү зөв байх. Энэ тоглолт хамгийн амархан ялалт байх болтой. Надад хот муу нисдэг харах минь. Шаганаас нь шүрээд шид. Агаар дээр хэрэгэлт. Өдөр нүрийн ууга. Ноён тагтааны тохой. Ноён тагтаа явлаа. Сохороо дүрлэлтсэн галт шуу минь. Айч боломгүй юм. Бүх дүрийг нэг үед зэрэг толдуулчихж болохгүй юу? Тэгвэл зугаатай байха болчих штэ. Бид нь дахиад олон үе тоглох тутав байна. Нэмээд бас төвсгөлийн үе байгаа. Үннийг хэлэхэд эн чинь огтхон ч хөвгөлтэй биш үү? Бефана. Харанхуй шар шуу. Хэдэж? Нүүрс захиас нодыг хүжаала. Шар шууны манан. Эргүү шийдэм. Дэвжэнэс гарлаа. Харанхуй шар шуу явлаа. Харанхуй шар шуу шиг наривчлалтай зохиж хэнч чадахгүй. Энэ удаа чамайг ганц дайрлаа. Тэгэл болоо. Миний ээж. Хоочны дурсамж сэтэрч шүү. Рефлекта. Сожир цагта. Бэлдэй. Том. Айлвэлдэ эхлэч. Намайг загварын тайзан дээр алхахыг тэд хараад намайг үзэн яддаг. Рефлекта явлаа. Сахилгагүй тхэ байж үзхар муура. Бид энд хөгжилт гэж ирээгүй. Бид энийг хурдан дуусгах ёстой. Хармор. Хүүхдэгэр наадагч. Бэлдээд. Том. Сэрэлж байна. Хар мурыг амдуулаарай. Хүүхдэгэр наадагч явлаа. Үнэхээр хурдан байлаа шүү. Чи өөрөө л тоглоомыг хурдсахыг хүссэн штэ. Харин одоо бодсноос ч илүү хурдан хожигдох боллоо да. Хадагтай зохоо. Бид ялагдахгүй. Хөө одоо миний сонгох хэлж. Би яасан ч хожигдохгүй. Бүр айчлаа. Өөрөө л мэдтээ. Горизила. Чулуун зүрхт. Бэлдээд. Том. Дэвжэнэс гарлаа. Чулуун зүрхт явлаа. Дахиад л би ялжглаа. Хадагтай зохоо. Хадагтай минь бид арга барилыг чинь өөрчлөлтнийг үзсэн дээр байхаа. Би чамд үзүүлье. Ананси. Догшин шуурга. Бэлдээд. Тулд. Харсаг. Гэнти мэлэг. Ананси ялла. Харуу хадагтай минь. Хадагтай зохоо. Чи зүгээр үү? Хар муура. Би яаж тоглодгоо мартчихсан юм шиг байна. Зүгээр дээ. Би хамгаалъя. Хадагтай Wi-Fi. Цаг хугацаа сүйтгэгч. Бэлдээд. Тулд. Хадагтай зохоо. Яаж тоглохоо мэдж байж ялдгийн биш шүү дээ. Тоглох дуртай байхад ялах амархан. Тоглох нь бодит амьдрал дээр хизээ хийж чадахгүй зүйлийг хийх хамгийн сайн арга. Тийм болохоор зүгээр л хөгжил татгацгаа. Тэгвэл хоёр дугаартай тоглогч чамайг ялж чадахгүй. Тоглох нь бодит амьдрал дээр хизээч хийж байгаагүй зүйлийг хийх хамгийн сайн арга. Тийм ээ. Миний үргэлж хийхийг хүсэж байсан зүйл шүү дээ. Алуу хүрээд. Бол бүрдэгч. Болхина. Бэлдээд. Тулд. Хи үзэгдэл. Дэвжэнэс гарлаа. Одоо л хөгжилтэй болж байна. Миний гал тогоонд Жон байхыг би зөвшөөрөхгүй. Мөхөлсний баяр.
Уучлаа. Галлаа. Дараад Энийг чинь л хоёрт баатрын уналт гэдэг юм шүү дээ. Тэр үнэхээр гайхалтай шүү. Надад Энэ тоглоом таалагдаж байна. энэ бол зүгээр нэг тоглоом биш гэдгийг та хоёр сануулъя. Хөөе, чи өөрөө л бидний хөгжилд гэж энд дуудсан шүү дээ. бид эцсийн үед бэлэн болсон гэж бодож байна. Тоглоомныхаа ард нуугдхаа болоод дэвжэн дээр гараад ир. 2 дугаартай тоглогчоо. Би өөрөө хамгийн сүүлчийн үеийн дүр. Гэхдээ надтай хэн чин тулдахыг яаж шийдэх болж байна? Юу гэсэн үг? Нэгийн эсрэг хоёр тулдвал тоглолт маш шудраг бус гэдэгтээ та хоёр санал нийлэх байх. Тэгэхээр та хоёрыг хэн нь надтай эцсийн үед тулдахыг мэдэг цорын газаргавал та хоёрыг хооронд нь тулалдуулах. Хадагтай цог. Хармуур. Бэлдэж тулд. Та хоёр юугаа үлдээд байгаа юм? Тулааныг ихлүүл. Хэрвээ татгалзвал бүгд энд үрд хоригдох болно шүү. Ийм зүйл болохыг зөвшөөрч болохгүй. Хадагтай цог. Би чамтай мөр зэрэгсэн тулдах дуртай чи мэднэ. Гэхдээ би чамтай тулдахыг хизээч зөвлөхгүй. Хармуура, чи юу хийгээд байгаа юм бэ? Чамд цаг хожиж өгч байна. Үгүй. Хармуура. Намайг эргүүлж авчна гэдэг чинь итгэж байна хадагтай. Хэмжээс гарлаа. Хадагтай цог яллаа. Чи өөрөө энэ тоглоомыг дуусгахыг хүсэж байсан биз дээ. Харин одоо сүүлийн тулаан ихтэх гэж байгаа учраас чи өөрийн супер хүчнээс гадна 4 зэвсэг сонгох боломжтой. Гэхдээ би чиний оронд байсан бол сонгож өөртөө төвөг удахгүй байлаа. Учир нь би чамайг яаж ч байсан ялах болно. Юу гэж? Хармуурын зөв. Яарал би чөлөөтэй тулалдах болно. Чамд тоглоом таалагдаж байгааг мэдхэд таатай бай. Тиймээс би энэ тоглоомыг ялж дуусгах болно. Зөвхөн өөрийнхөө дүрмээр тоглох болно. Азаа үзэх цаг. Чи ямар зэрэгтэй юм бэ? Энэ тоглоомыг бүтээсэн хүнийг хуут гурилаар ялж чадна гэж бодоо юу? Бас өөр хитэн зэвсгээр бол ялж чаднаа. Сонгосон зүйлээс чинь харахад чи яг 1 минут 36 секундын дотор хожигдох болно. Хадагтай цог. 2 дугаартай тоглогч. Бэлдэж тулд. Би тоглоомыг удаан үргэлжлүүлэхийг хүсэж байгаа ч миний тооцоол хизээж алддаггүй юм. Чиний тооцоолол энийг урьдчилж харсан уу? Сэрэл ирлээ. Юу вэ? Би бол энэ тоглоомын эзэн. Би ямар ч дүрээр тоглож чадна. Чи надад хөгийн бяцхан ид шидээрээ намайг дээднэ гэж бодсон уу? Сайн охин байж шидэд эрдэнэсээ надад өг. Юу? Шудраг бос байна. Хөгжилтэй биш байна шүү. Чи бүх зүйлийг бадлаж байна. Уучлаарай. Чиний цохилтууд ямар ч нөлөөгүй байна уу да? Шатарт ялч чадахгүй, ялагдаж чадахгүй байх нөхцөл байдлыг жид гэж нэрлэдэг юм. Чи сая юу гэж хэлээд байлаа? Тийм. Удах тусмаа сайн. Ховрох цаг чинь бодоогүй байсан бол чиний төлөвлөгөө бүтэж болох л байлаа. Шаг мад хадагтай цогоо. Ингээд дуртай тоглоомд хожигдох чинь энэ. Харсаг. Өөрийгөө хэний хуурч байна гэж бодов? Хожцоо. Чи хожигдсан. Хадагтай цохоо. Үгүй. Байж боломгүй юм. Би итгэж чадахгүй нэ. Тоглоомд чинь алдаа байна тоглогчоо. Үгүй. Байж боломгүй юм. Шилдэг дизайнеруудын хийсэн шилдэг тоглоомууд хүртэл алдаатай байдаг юм. Дэвжэнээс гарлаа. Хадагтай цог яллаа. Гэхдээ заримдаа алдаагүй ч байж болдог. Чи намайг дөнгөж чадлаа. Сайн тоглолцоо. Гайхалтай. Хадагтай цог. Ах минь. Ахиж хорон уул хийхийг чинь зөвшөөрөх байхгүй маа. Акумага ангижрах цаг боллоо. Баригдсан да. Баяртай бяцхан ирвэ хэмээн. Дахиж тоглоом наадгаа гэж байхгүй хадагтай цогоо. Би өшөөгөө авах болно. Харин тэр үед чи хөгжилтэй гэдэг үгийн утгыг санахчгүй болно.
Ой, хармаараа. Чи супер баатар болон энгийн амьдралынхаа зав чөлөөгөөр яаж хөгжилдөж амждаг юм бэ? Эцэст нь энэ бүхний төлөө хайртай бүхнээ золиослох вэ гэхээс айхгүй байна уу? Хатагтай цоо чамтай хамт байгаа мөчүүд бол амьдралын минь хамгийн хөвгөлтэй, зугаатай, хамгийн дуртай мөчүүд минь. Энэний төлөө би бүх зүйлээ орхиход ч бэлэн байна. Ээжээ, аава, би сүүлийн үед та хоёртой тоглох цаг гаргаж чадахгүй байгаагаа мэдэж байна. Гэхдээ Макс бол цаг байгаа. Бас Макс өөрийнхөө зохиосон видео тоглоомыг туршиж үзэх хэрэгтэй байгаа. Дотроо маш олон алдаатай шүү. Өөрөө зохион бүтээсэн тоглоом байгаа гинэ. Бид алдааг нь олж өгнө гэж юу? Зочны өрөөрөө. Зочны өрөөрөө. Тики, би цамцнуудаа оёод бараг л дуусчихлаа. Харин дээр нь зураг зурхаа төр хойшлуулж болох байх тийм үү? Мэдээж бололгүй яах вэ Марине? Би ч гэсэн хамт алдааг нь олъё. Би очиж байна.